Ганцаараа лав барьж харанхуйд ганцаараа лай байж, чамайг олохоос өмнө ганцаараа байж, чамайг өөр нэгэнтэй харуул харцаараа лаач. Чи бол миний адал явдал, миний мэдэхээр чамаас бусд нь худал. Сайн байцгаана уу? AMKS Family, энэ өдөр орой мэндийг хүргэе. Бид хоёр өнөөдөр йога challenge хийнэ. Манай бичлэгтэй хамт байгаарай. Хамт байгаарай. Манай найз 10 зураг сонгож байгаа. Дуурайж яг хийх гэж чадан ядан оролдох болно. Тэгээд бид хоёртой хамт байгаарай. Ямар Бид гуравтай. Бид гамба бид гуравтай. Бид дөрөвтэй удахгүй юу гэдэг мэднэ. Яг үнэндээ мод. Тэгэхээр мод яаж йога хийдгийг харцгаая. Амархан юм байна. Чи тэр энийг би дээдлийн аа. Чи дээдлийн Арай нөгөө нэг юу юм. За. За. Одоо бид хоёрлоо зургаа зүгээр харуулъя. Би энэ энэ чинь байх юм шиг. Үгүй, чи урд байх юм. Би энэ дээшээ болж байгаа юм шиг. Тэр бол энэ Чи ингэ ингэж байгаа нь? Тий. Аа, окей. Би тэгвэл чиний энд. Наад талын үйл юм шүү дээ. За. Одоо Чи аль нь юм бэ? Би дээшээ, чи ингээд доошоо ингэж байгаа нь байхгүй. Гэдэг асуугаад байгаа чинь би энэ зогссон гэдэг. Чи ингэ ингэж байгаа нь? Тий. Аа, окей. Чамайг хичээн, чамд зориулж үг бичээн, би хичээн хайртай хүнийхээ төлөө газар чинь хүлээн, чамд хайртай бүжээ. Та-да. Ай за, окей. Гурав. Шаналсан зүрх Тийгээ гурвалжин байж шүү дээ. Тэр чи амар өндөр байна шүү дээ. Хүмүүс эхлэх ёстой байсан. Чи бас За, бослоо. Аль зэгнийх нь эндээс ингээ хүлээж ирээд гурвалжин тэгш. Уул нь бөгсөнд нь болох ёстой. Аа, бохсохгүй. болохоор Эцээ. Би хотоогоогүй шүү дээ. Амжаагүй. Төлөө газар чинь бүлээ, чамд хайртай бүжээ. Юу вэ наач юу? Окей. Юу яаж байна? 10 жилийн тамирын дасгал эндээс амархан байсан. Болсон юм ба. Модыг их сайхан нугална. Э, гараа түгшилцэн байгаа мó? А, дээш явах юм. За, за. Нүх чи гараа заах. Аа, болсон. Яа. За за, би ингэж хүчээ. Ганцаараа барьж харанхуйд ганцаараа байж, чамайг олохоос өмнө ганцаараа байж, чамайг өөрчлөлтөд ганцаараа лаач. Чи бол миний адал явдал, миний мэдэхээр. За, сүүлийн. За, сүүлдээ одоо сүүлдээ болсон. Би Үнэн гэдэг миний хүсэж буй бүхэн үнэ, чамд хайртай гэдэг миний Ачилээ хамт цаг хугацаа гэлээ, газар чин бүлээ, чамд хайртай бүжээ. Ачилээ хамт цаг хугацаа гэлээ, чамайг хичээн, чамд зориулж үг бичээн, би хичээн хайртай хүнийхээ төлөө газар чин бүлээ, чамд хайртай бүжээ. Гурав. Хоёр. За. Үгүй, тэгэхээр чи бүжээ дийлэхгүй юм шүү. Энэ чи бүжээ өргөн ш чамайг дээшээ дийлэхгүй. Чи доор суу. Чи доор суу. Тэгэхгүй бүжээ чамайг дийлэхгүй шүү дээ. Яа, би. Цонхон дээр ганцхан цэцэг усаа хараад баясдаг шиг шаналсан зүрх хараад баясдаг юм. Цор ганцаар байхад минь жаргал болж чаг болгондоо жаргал мэдэрдэг юм би. Чамайг байхгүй хооронд би тайван байна гэж хэзээ ч байхгүй дэргэд нь бай гэж дуулж байсан биш үү хайраа. Чи дэргэд байхад бүх юм дулаахан, чи дэргэд байхад бүх юм халуухан. Зорилгот минь хүч нэмж зоригтой бай гэж зөрүү замтай зөлхөн бүсгүй миний бүсгүй. Зорилгот минь хүч нэмж зоригтой бай гэж зөрүү замтай зөлхөн бүсгүй миний бүсгүй. Хаач хэлнэ энэ бол миний бэлэг чамайг чамд зориулж. Нэрийг нь тулаад нэг нь барьсан юм шиг. Тэр хоёр. За. Бариарай. Чи наа унагаа аваад миний толгой аймар өвдсөн шүү. За. За. Энийг гараараа барьж байгаа. Үгүй. За. Оо. За, дараагийнх нь сэтгэн. Энэ нь бол амархан байхаа. Аа, наа чи гоё юм байна. За. Нэг орох гээд юм за. Тадаа! Оо, энэ амархан арай амархан. Чи балансаа олчих тэгээд болоо. Харанхуйд ганцаараа лаа барьж, харанхуйд ганцаараа лаа барьж, чамайг олохоос өмнө ганцаараа байж чамайг нэгэнтээ харуул хавцаараа лаач. Чи бол миний адал явдал, миний мэдэхээр чамаас бусд нь худал. Үнэн бол чи үнэний төлөө үхэн үнэн гэдэг миний хүсэж буй. За, бид хоёрын бичлэг өнөөдөр энэ хүрээд өндөрлөө. Та бүхэн сонирхолтой байвал энэ челленжийг үргэлжлүүлээд хийгээрэй. Нэг сонирхолтой юм байна. Хөлс аймар гардаг юм байна. Тийм их гоё. AMK's Family дараа уулзацгаая. Баяртай. Чамд зориулж үг бичээн.